Тэгэхээр та бүхэн нэгэнд дуудсан шалтгаан гэвэл гадуур карантинлцсан. Тэгээд тэр цагаан сар болохоо больчихсон болохоор яаж эмээдээ мэнд хүргэх вэ те? Яаж мэндчилгээ дэвшүүлэх вэ гэсэн асуудал үүсэж байгаа байхгүй. Эмээтэйгээ уулзаж болохгүй. Тэгэхээр нэг тийм нүнчигтэй тийм нэг гоё час хийсэн тийм мэндчилгээ дэвшүүлэх арга юу вэ гээд та хэдийг энд цуглуулсан байна л даа. Тэгээ санаа оноо юу вэ? Энд нэг Upoint гэдэг аппликейшн гарсан байгаа байхгүй юу? Чамаас хэзээ олигтой санаа гарч илаа. Чамд ямар санаа юм? Хэдүүл EP-мээр нэг мэндчилгээ явуулчих уу? Эмээтэй аслахгүй штэ. Дуртай муртай дууг сонсголоо. Өстө дуу муугийн золлоо. Хүүн FM 2000 он биш тий. 2020 он болцсон. Машинууд бараг нисэж эхлээд тах чаа. Юм FM. Тэгсэн он бараг утсаар ярьсан тий. Гэтэ утсаар ярихаас жоохон яа. Яах вэ? Энд нэг Upoint гэдэг аппликейшн гарсан, ямар их юм ярьд юм бэ? Чимээгүй л та. Яг нэг тийм жинхнээсээ золгож байгаа юм шигтэй нэг юм. Өстэй. Тэгээд гэрт нь очихоор карантинлцсан бөөнөрөө цуглаж болохгүй гэдэг. Яах вэ, яах вэ, яах вэ? Үгүй яа, нэг ингээл уулзаал золгож байгаа юм шиг л байх хэрэгтэй байхгүй. U point данс руу мөнгө шилжүүлээд хойноос нь тэгээ утсаар ярьчвал бас л мяалахтай тий. Яах вэ? Дими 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 нэг тийм час хийсэн санаа л хэрэгтэй байгаа байхгүй. Надад нэг санаа байхгүй юу? Өнөөдөр та бүхнийг энд дуудсан шалтгаан нь карантинлцсан. Тэг яг тэ цагаан сар бас болохоо больцсон. Тэгээ эмээдээ нэг мэндчилгээ хүргэчихье гээд. Тэгээ санаа маань олох гээд та хэдийг дуудаж байгаа байхгүй. Яг нь эмээ дээр очиж золгох гэхээр нөгөө карантинлцсан болохоор очиод ах шаардлага байхгүй. Алсын зайнаас яаж эмээдээ тийм час хийсэн мэндчилгээ өргөх вэ гээд та хэдийг дуудсан байна. Та хэдэд ямар нэгэн тийм санаа оноо байна? Гэхдээ нэг point хэлэгнэт чи одоо намайг ийм асуудлаас хойш дуудаж байгаа юм уу? Энэ Upoint гэдэг аппликейшн байгаа зөө, одоо энэ утас муу зөрчиж байгаа чинь. Ороод золгоо их дарна. Тэгээ нэг эмээ мэмэтгээ заавал биеэр уулзах шаардлага. Тэр юм ярина өөдөөс санаараа. Тэгэхээр эмээтэй бол одоо эмээдээ зориулж одоо эмээгийн зурагтай стикер явуулаад тэгээ чи давхар оноо моноо бодогдоод орчих зөө. Тэгээд зүгээр л сонгоод явуулчих. Тэгээ юу. Би саянаас хойш наадах чи та хоёрт хэлэх гээд байсан шүү дээ. Тийм юм байсан бол эртхэн хэлэхгүй дээ. Тэгээд тэгээ утаснаасаа мэндчилгээ энэ тэр сонгоод явуулчих юм уу? За. Ингээ явуулчих. Одоо эмээ Facebook энэ тэр ашигладаг болсон юм чи. Очих л үү тий.